Тогтвортой хөгжил гэдэг нь ирээдүйн хойч үеийнхээ хэрэгцээг өнөөдөр хангах явдал юм. Тодорхойлбол, өнөөдөр олж буй боломжийг алдахгүйгээр маргаашийн ирээдүйн хэрэгцээг хангах үйл явц. Энэ хүрээнд Хөвсгөл аймгийн Мөрөн хотын Авьяас ерөнхий боловсролын сургуулийнхан ирээдүйгээ золиослохгүйгээр хамтдаа хөгжье төслийг хэрэгжүүлж байна. Манай сургууль одоогоор бол 718 суралцагчтай байна. За, үүнээс одоо 18 хичээлийн чиглэлийн дагуу бол 376 хүүхэд төрөлжсөн сургалтанд хамрагддаг. Тэгэхээр яг одоо урлагийн чиглэлийн төрөлжсөн сургалтанд нийт 18 чиглэлээр хүүхдүүд хамрагдаж байгаа. А мөн одоо бидний өөр нэг онцлог зүйл юу вэ гэхээр тогтвортой хөгжлийн боловсрол 2 гэсэн төслийн хүрээнд одоо энэ төсөлд хамрагдаж явж байгаагаараа онцлог. Төслөө хэрэгжүүлэхийн тулд эхлээд өөрийн үнэлгээ 6 түвшинд хийсэн бөгөөд хүүхдээс гэр бүлд гэсэн зорилт дэвшүүлсэн нь оновчтой сонголт болжээ. Хүүхдээс гэр бүлд гэдэг аргачлал маань өөрөө бол дөрвөн дэвтрээс бүрдэж байгаа юм. Тэр дөрвөн дэвтэр нь болохоор энэ тогтвортой хөгжлийн боловсролыг олгох чиглэлийн дагуу одоо энэ хариуцлагатай худалдан авалт, хариуцлагатай усны хэрэглээ, хариуцлагатай эрчим хүчний хэрэглээ гээд ингээд дөрвөн дэвтэр байгаа. Дөрвөн одоо үндсэн чиглэл аваад манай багийн хувьд бол хариуцлагатай худалдан авалт гэсэн дадлыг аваад тухайн хүүхэд хүнсээ сонгохдоо за яах юм? Ямар номертой, ямар дугаартай, ямар баркодтой байвал тухайн хүнс маань генийн өөрчлөлттэй байгаа гэдгийг хүүхэд одоо хараад, тийм ээ, ээждээ авч болно болохгүй байна гэдгийг одоо санал болгоосоо гэдэг дадлыг бид нар суулгах ёстой. За, ингээд бид нар эхлээд гэр бүлдээ авах хүнсээ төлөвлөж суръя. Төлөвлөсөн хүнсээ одоо авахдаа ямар одоо хүнсний бүтээгдэхүүн байх шаардлага байдгийг. Битүүмжлэл байна уу, он сар хугацаа. Энэ зүйлийг харж өөрөө өөртөө гэр бүлдээ эрүүл зөв хүнсийг сонгосон ийм хөрөнгө оруулалт хийе гэсэн ийм дадлыг авч байгаа юм. За, манай багийн хийж байгаа ажлууд дотроос бас нэг том зүйл бол даавуун тор байгаа. За, даавуун тор дээр бол нэг хүн ганцхан хүн даавуун тор хэрэглэдэг болсноороо дэлхий дээр 22 мянган ширхэг гялгар хаягдаж байгаль орчныг бохирдохоос бол сэргийлж идэв юм байна. Одоо удирдлагын зай, цагны зай ингээд батарейнууд шууд хогтойгоо хаядаг байсан. Аа, тэгээд хор уршгийг хүүхдүүд мэдснээрээ одоо хөөх ингээ өөрсдөө ингэж бичээд барианы шилэнд бага гэлтгүй одоо хувь нэмрээ оруулах ёстой юм байна гээд энийг ингээд цуглуулад, цуглуулсан энэ барианы шил одоо дүүрэхээр нь сургуулийнхаа энэ тусад нь одоо ингэж хаядаг энэ батарейны хогийн савнд хийдэг болсон байгаа. Миний авсан хүүхдийн дэвтэр дээр бол ийм тэмдэглэгээ байна. Танай гэр бүл өглөөний цайгаа уудаг уу гэсэн чинь заримдаа буюу шар гэсэн тэмдэглэгээр тэмдэглэсэн байна. Тэгэхээр бид нар энэ заримдаа гэдэг тэмдэглэгээг л 2 сарын турш, 3 сарын турш тус дэвтрийг хөтөлснөөр үр дүнд нь энэ гэр бүл тогтмол өглөөний цайгаа уудаг болох л өөрчлөлтийн төлөө. За, ингээд дараа дараагийнх нь асуултууд мөн нөгөө хариуцлагатай худалдан авалт маань баркодоо уншиж гин үү, тийм ээ? Үйлдвэрлэсэн цаг хугацааг нь харж гин үү? Өөрийн биед таарсан хэрэгцээтэй хүнсний бүтээгдэхүүнээ сонгож чадж байна уу гэдэг дээр хүүхдүүд маань ажиллах юм байна. Байгальдаа ээлтэй ийм зөв иргэн болж төлөвшүүлэхэд одоо эцэг эх бидний зүгээс бас хамтдаа ингэж энэ дэвтрийг хөтөлснөөрөө үлгэрлэсэн. Хүүхдүүд маань ч гэсэндээ энэ дэвтрийг хөтөлснөөрөө бас олон одоо давуу талыг авсан. Мөн хогийг ангилан ялгаад хог чинь бас хог биш. Аа, бас ангилан ялгаад тушаагаад өөрсөндөө жижигхэн хуримтлал үүсгэж болдгийм байх гэдгийг мэдсэн. Одоо манай хүүхдүүдийн хуримтлалыг жижигхэн юм цаасан хайрцгаар ингээд сет хийсэн байгаа. Хөөрхөн ингээд. Тэгээд тэндээ ингээд нөгөө нэг барианы шилүүдээ цуглуулад тэр загасны нөгөө нэг юу яадаг загас идэх газар гэдгийг тэнд авч тушаасан 200 төгрөгөөр. За, тэгээд мөн хуванцар савнуудаа хөөрхөн шуудалж байгаа тушаагаад бас нэг багагүй хэмжээний мөнгө хуримтлалуудаа үүсгэж байгаа. Хүүхдээс гэр бүлд аргачлалаараа хог хаягдал, эрчим хүч, усны хэрэглээ, хариуцлагатай худалдан авалт чиглэлээрээ сургуулийн нэрийн хуудас болсон үйл ажиллагааг бий болгож арга зүйн судалгааны сантай болно. Авьяас сургуулийн лимб хөөмийн багш Ганзориг байна. За, би одоо сургалтандаа зөв худалдан авалтын тал дээр одоо хүүхдүүдийн лимб хөгжмөө хийж үйлдвэрлээд одоо өөрийн гараар үйлдвэрлэж хувьд нь одоо халдвар хамгааллын дэглэмээ бариулахын тулд одоо гэртээ очоод хөгжмийн зэмсгээ очоод тоглох боломжтой. Тэгээд Хүүхэд бүр нэг гэсэндээ өөр ингэсэн лимбтэй болж штэ. Тий. Сургууль дээр ирээд лимбэ тоглоход өөр лимбээр одоо тоглож байхад гэртээ очоод өөрийн хувийн лимбтэй одоо энийг тоглох. Одоо яг ингээд лимб хөгжим мэргэжлийн хөгжмийг одоо худалдаж авахад бол маш үнэтэй. 400 500 мянган төгрөгийн үнэтэй. Тэгэхээр би ингээд нөгөө гар доорх материалаар ингээд хөгжмийн зэмсэг, лимб хөгжмийн зэмсгээ хийгээд хүүхдэд нь хувь хувьд нь хэрэглүүлж байгаа. Өдөр тутмынхаа амьдралаар хөтөч дэвтрээрээ дамжуулаад зөв худалдан авалтын үндсэн ойлголтыг мэдэхээс гадна багш нар маань маш зөв одоо худалдан авалтыг бол хийж чадсан байна. Дугуйралтын хувьд багшаа ер нь хэр бэ? Ер нь бол адилхан. Ямар материалаар хийсэн бэ, багшаа? За, энэ болохоор одоо барилгын цахилгааны утасны гадна талын хоолой байгаа. Ирээдүйн иргэн хэн тэр хүнийг багаас нь одоо төлөвшүүлэх, тэр хүмүүст анханаас нь тийм дадлыг бий болгох, анханаас нь зөв чиглүүлэх шаардлагууд гарч ирээд байгаа. Тэгэхээр энэний тулд одоо бид нар хэнд илүү хүрч ээж цаашгаа хөгжих вэ гэдэг маань ерөөсөө хамгийн гол асуудал нь хүүхэд болчиход байгаа байхгүй. Тэгэхээр хүүхдэд хүргэхийн тулд одоо багш ажилчид сургууль өөрөө бол зөв үлгэр дуурайлалтай өөрсдөө бас эхлээд нэг анхныхаа ойлголтуудаа маш сайн авсан, анхны чиглэлүүдэд зөв тавих нь их чухал. Төслийн үр дүнд зөв амьдралын хэв маягийг нэвтрүүлсэн багш, ажилтан, суралцагч нэмэгдэж улмаар хариуцлагатай хэрэглээтэй загвар хөрх бий болох юм. Түүнчлэн төрөлжсөн сургалтын хүрээнд тогтвортой хөгжлийн боловсролыг бүтээлчээр сурталчлан таниулах ажлын арга зүйн технологи бий болгохоор ажиллаж байна. Манай сургуулийн төслийн маань нэр болохоор ирээдүйгээ золиослохгүйгээр хамтдаа хөгжье гэдэг нэртэй төсөл юм байгаа. Тэгэхээр энэ төсөл маань ирээдүйгээ золиослохгүй хамтдаа хөгжихийн тулд ямар аргаар одоо хүүхдэд хүрэх вэ гэдэг асуудал байгаа байхгүй. Тэгэхээр энэ нь бол бид нарт бол хамгийн түрүүний асуудал нь болоод бид бол хүүхдээс гэр бүлд гэдэг аргачлал боловсруулсан. Энэ сургуульд бол манай гэр бүлээс хоёр хүүхэд маань, хоёр охин маань суралцдаг. Тэгээд нэг нь 7 дугаар анги, нэг нь 3 дугаар анги суралцдаг юм аа. За эхлээд бол манайх хог мог огт ангилдаггүй, мэддэггүй байлаа. Тэгээд ерөнхийдөө ингээ холиод хаядаг байсан. Тэгээд хольж хаях юм бол бас хор уршиг ихтэй үнэр та нар их гарна, зуны цагт ер нь тэгэл айгүй ойлголтгүй байлаа л даа. За энэ хөтөч дэвтрийг ингээд сургуулиасаа авчираад хүүхдүүд маань одоо энэ ирээдүйгээ золиосгүй хамтдаа хөгжье гэж төслийн хөтөч дэвтэр байна ээжээ. Бид нар бол ирээдүй юм аа гээд. Тэгээ хүүхдүүдтэйгээ хамтдаа ярилцаад одоо яг энэ дэвтрийг өдөр бүр хөтөлж дадал хэвшил болгосноор хогоо ангилан ялгадаг болсон манайх. Сурагчид ерөнхийдөө хамгийн одоо гэр бүлдээ нөлөөлөх хамгийн том нөлөөлөл байдаг. Тэгэхээр бид нар сурагчдын хандлагыг өөрчлөлийг, дадал хэвшлийг өөрчлөх юм бол өрхийг, гэр бүлийг, нийгмийг өөрчилж болох юм байна гэж харсан. За, эрчим хүчний хариуцлагатай хэрэглээ дэвтрийг ерөнхийдөө хөтөч дэвтрийг 1-ээс 12 дугаар ангид аль ч насны хүүхдүүд гэр бүлдээ очиж хэрэгжүүлчихээр байдлаар тэгж боловсруулсан байгаа. Бидний хэрэглэж байгаа эрчим хүч хязгаартай байх хэрэгтэй. Бүр ингээд хязгааргүй болтол нь ингээд хэрэглээд түүнийхээ ингээд одоо тооцоолол дээр нь тооцоо бодохгүйгээр алддаг. Тэгэхээр одоо өөрсдийнхээ ингээд бидний хийх жижиг зүйлсээс хүртэл ингээд цахилгааны хэрэглээгээ ингээд хэмнэж болдог гэдэг юм. Ээлжинд болохоор 9-өөс 12 дугаар ангийнхаа хүүхдүүд хэрэгжүүлээд тэгэхэд үр дүнг нь тооцсон байгаа. 73 өрх айл нь улаасгах шийдэн тодорхой хэмжээгээр хэрэглэдэг байсан. За тэгээд сар хэрэгжүүлснээр эцсийн үр дүн нь болохоор 69 өрх айл нь ямар ч байсан улаасгах шийдэнгээ татгалзсан. За зарим айл нь гэхэд өдрийн сүүн гэрлээсээ лед гэрэл рүү шилжсэн. Утсаа цэнэглэжээ цэнэглэгчээ салгахгүй ингээд орхичдаг. Тэгээд очоод буцаагаад цэнэглэждэг байсан бол одоо утсааныхаа цэнэг нь 100% дүүрсэн л бол цэнэглэгчээ салгаад тэгээд утсаа авна. Одоо хэрэглэж дууссаны дараа плеткээ унтраана. Одоо нөгөө өрөөнөөс нөгөө өрөө рүү орохдоо гэрлээ унтраадаг байсан бол одоо ингээд аав ээж гэр бүлээрээ ингээд бүгдээрээ гэрлээ унтраагаад хийвсэн. Одоо ордгоо өрөөнийхөө гэрлийг асаалттай орхихгүй. Өрхийнхөө хэмжээнд одоо тогоо хэмнэх ёстой юм байна. А энэ талаараа бас хүүхдүүд маань судалгаа хийсэн байдаг юм. Тэгээд мөн гэр нөхөр маань одоо энэ бас дэвтрийг үзэж уншаад хүүхдүүд нь хөтөлж байгааг ингээд танилцаад өрөө болгондоо пускатель хийсэн нэг ингээд тусгаалагч. А хэрэггүй одоо ингээд өрөөнд орсон өрөөндөө л байгаа өрөөндөө л гэрлээ асаана. А одоо ийш тийшээ явахдаа ч юм уу бүх одоо пускателаа буулгаад ч юм уу үр зашиггүйгээр тог. Одоо зарцуулахгүй гэдгийг бас ойлгосон. За тэгээд мөн мод тарьж эхэлсэн байгаа. Хашаантаа манайх гэр бүлийнхаа гишүүдийн тоогоор ам бүлийнхаа тоогоор таван одоо хар мод тариад, цэцэг тариад ингээд эко байх хэрэгтэй юм байна гээд мөн нойлоо шинэчилсэн. Маш гоё одоо эко нойл хийсэн байгаа. Одоо энэ мэтчилэн одоо энэ дэвтрийн хүрээнд энэ зуны хувьд бол манайх аягүй өвтөн байгуулалттай. Тэгээд дөрвөн дэвтэр хөтөлж дуусгасан. Тогтвортой хөгжлийн боловсрол хоёр төслөөр дамжуулаад Хөвсгөл аймгийн Мөрөн хот авьяас сургууль дээр төрөл бүрийн одоо хүүхэд рүү чиглэсэн ажлууд бол хийгдэж байна. Энэ хүүхэд гэхээс илүүтэйгээр бас гэр бүлийн хүрээнд, багш нарын хүрээнд нөлөөллийн шугамар бусад хүмүүст бол сайн жишгийг бол түгээж байна. Тэрний нэг нь бол усны хэрэглээ. Ус ер нь ямар үнэ цэнтэй юм бэ? Усны хэрэглээг зөв зохистой бий болгох нь ирээдүйн хойш байгаль эх дэлхийг хайрлан хамгаалах бас нэгэн том хутганыг өгч байна да. Усны хариуцлагатай хэрэглээ гэдгийг болохоор за сурагчид, гэр бүл, олон нийтэд болохоор за хэрхэн усны үнэ цэнийг ойлгуулах ёстой юм бэ? Усаа хэрхэн хайрлаж хамгаалах ёстой юм бэ гэдгийг болохоор энэ хөтөч дэвтрээрээ дамжуулаад бид бүхэн бол одоо олон нийтэд хүргэх гэж байгаа. За агуулга нь бол ерөнхийдөө бол одоо тогтвортой хөгжлийн боловсролын тухай бол одоо хүүхдүүдэд хамгийн эхлээд ойлголт өгөх ёстой. Сурагчид маань болохоор одоо гэр бүлийнхээ танилцуулгыг хийнэ, гэр бүлдээ усаа хэрхэн ашигладаг вэ гэдгийг болохоор энд ингээд гаргаад ирэх юм байгаамаа. За тэгээд хамгийн гол зүйл нь бол одоо энд харагдаж байна. Бид бүхэн за эхлээд болохоор манай гэр бүлийн усны хэрэглээ ямар байгаа вэ гээд за гарааны үнэлгээгээ тодорхойлчихож байгаа юм. Гарааны үнэлгээгээ тодорхойлчихно. За тэгчээд дараа нь болохоор яах вэ гэхээр бид бүхэн 1 сарын хугацаатай, 2 сарын хугацаатай, бүр цаашлаад 3 сарын хугацаатай энэ дэвтэр дээрээ ажиллуулж байгаа байхгүй юу? За тэгэхээр энэ дээр болохоор 1-ээс 31 хүртэл дугаарлагдсан байгаа. Энүүгээрээ юуг харуулах гээд байна вэ гэхээр хүүхдүүд 31 өдрийн хугацаанд бүр цаашлаад 2 сарын хугацаанд болохоор гэр бүлийнхээ усны хэрэглээг судлах юм байгаа. За түүгээрээ болохоор ус гэдэг зүйл маань ямар үнэ цэнтэй юм бэ гэдгийг гаргаж ирнэ. За ингээд гаргаж ирлээ. Энэ дэвтрээ болохоор ашиглана. Тэр хоорондоо өөртөө үнэлгээ хийнэ. Гэр бүлдээ дадал хэвшил болгоно. За тэгээд эцэс сүүлд нь яах юм бэ гэхээр за барианы үнэлгээ хийнэ. За энэ дэвтрийг хөтөлснөөрөө усаа хэрхэн хайрлаж хамгаалснараа манай гэр бүл яаж хэмнэсэн, тий ямар өөрчлөлт гарсан юм бэ гэдгээрээ хүүхдүүд энэ дэвтэр дээрээ барианы үнэлгээ хийнэ. Яг гарааны үнэлгээтэй адилхан. За тэгээд дараа нь гэр бүлийнхээ амжилтуудыг гаргаж ирнэ. За усныхаа үнэ цэнийг хэрхэн мэдэрч байгаа, мэдрүүлж байгаа, олон нийтэд түгээж байгаа гэдгээрээ за ингээ фото зургийг гаргаад ирж байгаа байхгүй юу. За өөрийнхөө за үйлдлүүдийг гэх юм уу те фото зургаар баримтжуулаад за ингээд энэ хөтөч дэвтэр маань бол одоо хөтөч дэвтрийн үйл ажиллагаа маань ингээд дуусч байгаа. Зэрт дээр үеэс усаа хайрлаж дээдэлж ирсэн те. За тэгэхээр нэг усны чимээ гэх юм уу те. За усыг хэрхэн зөв зохистой ашиглах вэ гээд хүмүүстээ нэг бяцхан нэг үзүүлбэр үзүүлэх гэж байгаа юм. Манай хоёр сурагч. Цэнхэр алт болсон усаа хайрлая. Сургууль бүхлээрээ эрүүл, аюулгүй ногоон орчныг бүрдүүлэх менежментэд суралцаж, байгаль орчинд нөлөөлж буй ул мөрөө бууруулснаар багш сурагчдын бүтээл сэтгэлгээ хөгжиж, шинэ санал санаачлаг, судалгаа шинжилгээний арга барилд суралцаж, байгаль, нийгэм дээлтэй, эдийн засгийн хэмнэлттэй ногоон худалдан авалтыг нэвтрүүлэн ажиллах юм аа.